Ий. Хамаа юм. Энийг яагаад вэ? Асуудал тайлбар. За. За, залуу хоёр тамирчин маань маш гал гарсан тулааныг бол үзүүлж байна. За, Мөнхөслөн Булгантамир хоёрын тулаан гарч байна. Сая бол хөл алдаа дунд нь бол Мөнхөслөн байгаа. Цэвэр улаангаас гарч байгаа. За, энэ шахаад явж байгаа энэ хүүхэд бол Булгантамир, Ганзоргийн Булгантамир гэж залуу тамирчин маань 10 настай энэ хоёр хүн маань. За, одоо ингэж үеийнхэнийхэн дундаа тулааны спортоор хичээлж тэр дундаа амжилт үзүүлж явж байгаа энэ хоёр аварга хүүхэд байгаа. За, Ганзоргийн Булгантамирын хувьд бол аав нь MJ1 холбооны 77 кг хэмжээний тамирчин байгаамаа. Одоо ингэж хоёр үеэрээ тулааны спортоор явж байгаа ийм хүүхэд байна. За, Кидан гуянд гаднаас хөлийн гадар талаас өшиглөсөн өшиглөлт бол орсон байна. За, ингээд ялагч тодорч байна. Ялалт улаан булан. За, тулааны явц бол нэгдүгээр үе дээр шийдэгдлээ. За, хэсэг тулаан үзүүлсэн хоёр эрхэм тамирчдаа баяр хүргэе. Өнөөдрийн ялалт гэдэг бол ирээдүйн том ялалтын хэл байдаг миний дүү. Ирээдүйд энэ хоёр дүү Монголын нэрийг гаргасан UFC One Championship-ийн шилдэг аварга болох байх аа. Өнөөдөр энэ дэвжээн дээр гарч ирсэн тамирчиддаа амжилт хүсье. Хоёр бяцхан тамирчиддаа баяр хүргэе. Сайхан байна. Ирээдүйн мундаг тамирчид болоорой. За, ингээд ах нь шагналыг гардуулъя. Та бүгдийн алга дэвшлийг дахин нэг удаа сонсъё. Бяцхан тамирчид ирээдүйд Монголынхоо нэрийг гаргасан гайхалтай сайхан тамирчид, шилдэг тамирчид болох байх аа.